Төвд за зур саналын үед нэг 2 3 эрсэл харагдаад байгаа. За гэрээ хилцээрээ хийхдээ ер нь бол яг цаашдаа энэ чинь монополь маягийн компани тогтох гэдэг шүү дээ. Одоо төрийн монополь компани болно гэсэн үг. Тэгээ нэг их үсвэртэй болно гэсэн үг. Тэгэхээр цаашдаа бол яг энэ гэрээ хилцээрээ хийхдээ анхны гэрээгээ хилцээрээ хийхдээ хямдхан ичээ дараад нь өнөө өсгөөд явуулах тийм асуудал гарах юм. За мөн бусад орноос бас түвшний хангамжаа бас сайжруулах тал дээр анхаарал бас зүгээр юм болов уу гэж харж байна. Тэгэхгүй бол энэ чинь яг гэрээ ихтэй нэг хямдхан үнэ өчтдөг. За тэгээд тодорхой хугацааны дараа үнэ өсгөөд явчих вэ. За хуучин бол одоо хувийн хөшлийн компаниуд хоорондоо нэг үнээр өрсөлдөд оролцдог байсан. Тэгээд яг төрийн өмчит компани дангаараа явдаг. Дээрээс нь нэг бэлтгэл нийлүүлэгчтэй хамтарсан компани байгуулахт байдлаар явах гэдэг шүү дээ. Тэгэхээр би болж игэл тэр гэрээ хэлцээр ихтэй ямар тохиолдолд яах вэ гэдэг юмудаа маш сайн анхаармаар байгаа юм. Одоо тэгээд үнэ аль үнийг барьж явах юм гэдэг тэр жишг үнэ тогтох байт юм уу. Тэгээд энэ тал дээр та бүхний ер нь харж байгаа үнцг чинь ямар байр суурьтай байгаа юм бэ гэж асуух гээ. За 85 За гавыг хүчний асуултанд хариулъя. За өнөөдрийн байдлаар бол түрүүн хэлсэн яг гэсэн биржийн үнээс бол $265 хямдхан хийн. За урдсан санамж бичгээр зурсан зүйл бол зуучлагчийн өс буюу $145 энийг бол байхгүй болгоно. Хоёр талын хэлцээрт бол энийг байхгүй болгоно цаашдаа гэж байгаа. Тэр хамгийн наадзах нь $145 бол хямдхан байна гэсэн үг тогтмол. За нөгөө талаас нь ханган нийлүүлэлтээр бид нар дан Роснефтээс авахгүй юм. Энийг бүр маш тодорхой зүйл бол Монгол газрын тос босуулах үйлдвэр ашиглалтанд оронгууд Монгол газрын тос босуулах үйлдвэрийн бүтээгдэхүүнийг 100% эхний ээлжинд авах юм. Тэгэхээр манай газрын тос босуулах үйлдвэр бол 80 мянган тонн онцны төвш үйлдвэрлэнэ. Тэгэхээр энэ манай иргэний энэ нисэх маань болохоор 2019 онд 109 мянган тонн хамгийн өндөр хэрэглээ 109 мянга байсан. Тэгэхээр 109 мянган чинь 80 мянган манай газрын тос босуулах үйлдвэр өөрсдөө өгчих юм. А газрын тос босруулах үйлдвэр ашиглалтанд орох энэ хугацаанд л биднес Орос улбан ус зөвхөн 75% одоо бол 100% нийлүүлдэг бол 75% биднес Орос нефтээс авна. Бусад 25% бол Эрч Сойл компани өөрөө чөлөөтэй бусад 3 дахь зах зээл байдаг юм уу авна гэж байгаа. Тийм учраас төрөний либералист гэж одоо цогт хэрлэгчүүний ярьдаг дээр хэлэхэд бол биднес одоо бол дандаа Орос нефтээс авдаг. Манай угаасаа авч байгаа компаниуд Орос нефтээс өөр улсаас авах тийм үе яг үнэхээр бодит боломж бол байхгүй. Энэ хоёр улсын газар нутгийн тээвэр тээвэрлээд бензин авчрах тийм улс байхгүй. Тийм учраас бол бид нар угаасаа 100% авдаг газартайг л гэрээ хэлцэл хийж энийгээ илүү найдвартай, баталгаатай, хямдлал гэсэн боломж руу оруулж ирж байгаа. За тэгэхээр юуны хувьд бол 25%-ийг бол Эрч Сойл компани тогтмол нийлүүлэх өөр их үүсрээс нийлүүлэх боломж нь нээлттэй байж байгаа. А тэгээд энэ тендерийн зарчмаар явуулна гэсэн зүйл нь бол байж байгаа. А тэгээд газрын тос босруулах үйлдвэрийнхээ төлшийг бол эхний ээлжинд авах юм. Эхлээд газрын тос босруулах үйлдвэрийн бүтээгдэхүүнийг аваад үлдсэн хэмжээндэр Роснефт 75% л нийлүүлэх юм. 25% дахиад Эрч Сойл бас ингээд авна гэсэн үг. А тэгээд түрүүн гишүүний хэлжсэн ямар ч тохиолдолд бид нас премиумгүй авна гэдэг бол өнөөдөр бол өнөөдөр манай аж ахуй нэгжүүд авахтаа болохоор бол премиумтай үнэ авдаг. Дээрэс нь одоо бас өрсөлдөлтийн ашиглалтын зардал нэмэгддэг. А хэрвээ энэ чинь энэ тохиолдолд төрийн хэмжээний компани бол премиумгүй авна гэдэг л тоон дотн дээр $145 хамгийн наазах юм хямдрал энэ дээр орж ирж байгаа. За баярлалаа. За содмын чинь зөрөх шүү. Яндан сайтаас нь хоёр юм тодруулд юм уу? За хуулийн дэвшлэлт оруулах гэж байгаа юм байна. Тэгээ чинь 60% нь төрийн Монголын төрийн оролцоотой 40% нь Орос улсын улсын оролцоотой ийм компани болох юм байна л да. Тэгэхээр эн чинь тэгэд үн буурнал гэдэгхийн шатхууны үн онгоцны төлшөнд үн буурх юм шиг л яах гэж байгаа гэдэг. Тэгэхээр энэ маань тэгэд ямар хугацаанд одоо тогтвортой мөрдөгднө таа бүхэнд ярьж байгаа тооцож байгаа юм. Энэ одоо онгоцны төлс чинь ингээд хамтарсан компани байгуулад нөх хуулийн дэвшлэлт оруулад дав өрхлө ол дав өрхтэй компани болох нь л дээ. Тэгээ энэ маань ямар одоо хугацаанд тогтвортой мөрдөх юм бэ? Урт хугацаанд тогтвортой мөрдөн гэсэн тийм гэрээ хэлцэл мэтэл байгаа юм уу? Тэгээ нэг ингээд орж ирчихэд орцсон оноо нөгөө монопол эрхэдлээд үнэ одоо нэмээд яваад байх. Нөгөө бидний нөгөө үн буурна ажилч улсын хөгжүүлт юм болно. Билетний үн буурна гэж та бүхэн яриад байгаа юм. Тэгэхээр
энэ мэн тэгээд эсрэгээр явчих юм биш үст дээ. Тэрийг нь таахан одоо ямар одоо хугацаан тогтвортой мөрдөн одоогийн байгаа төлөвлөгийн зах зээл үнээс өндөр байгаа түлшний чуул 30% буурна гэдэг юм. Тэгээд энэ мэн тэг ямар хугацаанд мөрдөх юм бэ? Таахан яг юу хэрхэн төсөөлж байгаа юм? Тэгээд урт хугацаанд одоо хийсэн гэрэмээрээ хилцсэн мэт байгаа байх үгүй байна уу гэдэг нэг асуудал. Хоёр дахь асуудал ерөнхийдөө энэ бензин төлшний чи үн нэлийн өсөлт өсчл байл. Ялангуяа 95 нэлийн өндөр өсчлөө, дизель нэлийн өндөр өсчлөө. 92 одоохон дайрцангуу тогтвортой л гэдэг юм. Тэр бас цаашдаа бас өсөх эмчиг хандлах ч бас байх шиг л байна. Ер нь цаашдаа тэг ингээд давуу их онгоцныхаа төлшийг давуу ихтэй компанид